Нинжа буюу бичиг дуурхай өрхлөгчдийн төлөөлөлтөд хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн болон нөхөн сэргээлтийн талаар мэдээлэл өгдөг болоод удаагүй байна. Бичиг дуурхай өрхлөгчдийн зохион байгуулалтанд орж, үйл ажиллагааг нь албан ёсоор явуулж байгаа боловч зохион байгуулалтгүй ажиллахсад зөнгө байна. Энэ талын мэдээллийг хэдэн өгөхөд багагүй хугацаа шаардлагатай юм байна. Бичил уурхай эрхлэгчид эвлэлтэн нэгдснээр эрхээ хамгаалуулах, төрөөс зохистой шийдвэр гаргуулах, түүнийг хэрэгжүүлэхэд чухал нөлөөтэй гэж үзэж байна. Учир нь бодлого боловсруулагчид тэдний аж амьдрал, нөхцөл байдлыг нь бодит бус мэдээлэлд үндэслэж шийдвэр гаргадаг. Иймээс бичил уурхай эрхлэгчид өвн зөв мэдээллийг өөртөө өгч байх бүтцийг бий болгох нь чухал гэж үзэж байна. Газрын хавцлыг шийдэх нь 3.2 а дээрээс нэмээд дахиад 0.5 ингээд нийтдээ 3.7 газар манай голтах мод нөхөн сэргээлт хийсэн байж байгаа юм жилтгэсэн. Тэгээд бичил уурхай эхлээд зэрэг яг зүгээр ямар ч хэлсэн нөгөө төсвийн байгууллагч юм уу гэр бүлээр ажилтгүй дандаа нөгөө анхнаас бол энэ зохион байгуулалтанд ороогүйгээс өмнөөс ингээд алтаар явцсан болохоор зэрэг энийгээ дагнаж ерөнхийдөө явчих. Тэгээд тийм болохоор ч зэрэг хүмүүс чинь аргагүй ажилгүй тэгэл ер нь хөдөөнийхэн болохоор малх байгаа барсан тийм болохоор зэрэг яалчгүй тэгэл алт руу орж байгаа шүү. Бид нар чинь яг дээр боломжит төлөнтэй ажил олохгүй нэг төвтэй ажлын байр хомс тэр тутагталтаас тэгэл яалчгүй бичлүүлхаар орж байгаа юм да. Бичил уурхай эрхлэгчид зохион байгуулалтанд орсноор хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал нь шийдэгдэн гэж доктортой бичил уурхай төслийнхэн үзэж байгаа юм а. Тус төслийнхний судалгаагаар 100 мянган хүн ашигт малтмал олборлон нийт хүн амын 15% буюу 400 мянган хүний амжилтыг залгуулдаг байна. Том өрөөгөөч гэвэл хууль эрхцэн орчинтой бол нөгөө хаатартай газараа очиод ухаад төмкөөд явдаг, бүхэн сэргээдэггүй нийгмийн дэг журам хууль зөрчдөг энэ үйлч энэ одоо байдал бол ихэнх хүмүүсдсэн байна. Газрын асуудлаар жоохон хүндэлтүүдийг газар бол одоо компани лицензтэй газар байдаг. Тийм юу гараад хүндэлт үүсгэдэг болохоос зөвхөн орон нутгийн засаг захиргаатай болоод байгуулалтчдаа яаж ажилламаад энэ ойлголцоог ажилсаг нэг хүн зөв хашаалтан бол байдаг. Доктортой бичил уурхай төслийн доктор Майкл Бристер бичил уурхай эрхлэгчдийн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн нөхцөл байдлыг сайжруулж, доктортой үйл ажиллагаа явуулахад 5 жиглэлээр ажиллах нь чухал гэж үзжээ. Үүнд бичил уурхай эрхлэгчдийн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн сэдвэр байнгын сургалтанд хамруулах, орон нутагт ажиллаж байгаа холбогдох талуудыг бичил уурхай хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн чиглэлээр сургалтанд хамруулах, бичил уурхайчдад хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаагүйгээс гарах сөрөг үр дагавраас урьдчилан сэргийлэх чиглэлээр сургалт сурталчилгааны ажил явуулдаг үйлчлэлийн хүргэгч байгууллагуудын чадвархийг бэхжүүлэх, олон талыг хамруулсан бичил уурхайчдын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвлөл байгуулах, дээрх саналуудыг доктортой үргэлжлүүлэн явуулах асуудлыг баталгаажуулах зорилгоор бодлогын түвшин зөвшөлтөд хүрэх нөлөөллийн ажиллагаа явуулах гэж үзсэн байна. Дээрх саналууд хэрэгжснээр бичил уурхай эрхлэгчдийн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал бүрэн шийдэгдэх юм байна.